шулуун үнцэн бол. Чи минь харагдах цай юм цай. Утаг утаг чич гүйж байгаа цай. Чи юу цагт гэрте ирэх хэвтэй? Хийсэн цагт. Одоо хэдэн цаг болж байна? 3 цаг болж байна. 6 цагийн зүрх гарах юм даа. Тэгэнтэй. Энэ харах нь өнөөдрийн цалин. Сайн ажилласан байна. Суугаа хөдөлчлөө бас. Чи ирэхгүй. Энэ энд юу гэж байна? Манай тарын намтрах гэтэрсэн. Өөрхөн гэр орныг яатсан. Харин зарцсан. Чи дугаа. Энд чи өөрөө ил амтаа байгаас тээ. Таиланд руу хагалгаанд явах гээд мөнгөний хэрэг гараад их зарцсан. Хэд хоног юм? Аа нэг 2-7 хоног, 22, 23 хоног болох гэж бодож байна. Завар симж болох юм байна л да. Одоо хэдүүлсэн? Сайн ясна найзыг тав цогцсон уу? Тий, тав цогцсон. А тэгвэл одоо тий. Одоо ганц л үлдсэн юм байна. Дагаа. Бат. Чи арахгүй. Чи наанад. За. Хивт. Йоо.